Шалонго гэдэг одоо 20 настай Soccer Valley Dance Wave Epic Club-ийн үүсгэн байгуулагч багшаар ажиллаж байгаа. Хичээлэд яг 5 6 дахь хичээл рүү орж ийн. Тэгээд энэ хугацаанд нийт одоо бараг 2000-аад эмэгтэйчүүдэд бас бэлэгдэс гэдэг юм бүгд юм заасан байна. Аа тэгээд энэ хугацаанд ерөөхдөө маш их одоо эерэг үрдэн гарсан. Аа тэгээд бас бэлэгдэс өршөөсөн сатлаад үцхэд одоо тэгээд Монгол нэвтрээгүй Монголд орж ирээгүй дахиад 8 9 урсгал байсан. Тэгээд тэр байгааны сураага Монголдо ингээд оруулж ирээ. Өршөө олон эмэгтэйчүүд гоё агаас чадвар бэлэг хийгээд бэлэгдэсийг сонгоо явж байна. Манай хүүч энэ хит хитээр авч байлаа. Яа. За би Нобелийн дэсэг бол яг хоёр багшаас сурсан. За альнийх нь болохоор Монголын одоо хамгийн анх Монгол хамгийн анх Нобелийн дэсэг оруулж ирсэн Баярмаа гэдэг багш маань байгаа. За тэгээд Аз ТВ авраг, Дэлхийн авраг багш маань байгаа. За дараагийн багш маань болохоор СИОД-ийн оюун гэрэлтэй бас Монгол багш байгаа. За тэгээд оюун гэрэл багш маань гэсэндээ олон улсын хэмжээний гайхамшигтай багш байгаа. Магадгүй хувцас ай байж болно. Гэхдээ хөдөлгөөнүүд нь надад илүү тохироод надад бүр ингэ сэтгэл санааны хувьд маш одоо би ч тухай их хэцэлж чад өсөр насны ах хүмүүсээ бас сэтгэл батралтай тэнцэжэл явж илаа. Тэгээд сэтгэл санааны түвшин бол маш гоё өдрөг болсон. Тэгээд хувцсан гэсэндээ надад айгүй гоё таалагдав. Тэгээд ер нь цаашдаа дэлхийн авраг багшийнхаа шавь болоод яваад байж таар. Тэгээд дараа дараагийн саруудаас сахичил явсан. Хоо яг үнэхээр би тэнцэнд орж байгаа гэдгийг ч мэдээгүй. Манай багш нөгөө тухайн үед чинь ковидын дараах жил байсан. Анх тэнцэнд орж исэн сэтгэлдээ бол тухайн үед нөгөө ковидын дараах шинэ жил байсан. Тэгээ шинэ жилээр чи урлагийнхаа бидэр чи одоо халтур гэж ярьдэн шүү дээ. Энд тэнд очиж бүжгэл хийвч яасан. Тэгэнгүүт манай Баярмаа багш маань болохоор наттаа цаг бүжгэлж исэн. Гэвч хэвчтэй бид хоёрын хүчлэгийг яг одоо нөгөө бодит лайваас шууд бичлэг аваад тэгээд тэнцэнд явж ирсэн билээ. Тэгээд яг хариун гартлаа бид ч юурээс юу ч хэлээгүй. Тийм нэг тэнцэнд орж ирсэн та нар ч гэсэн юм хэлээгүй. Тэгээд нэг орой үлдвчний үлдээр тоглолттой ажилласан чинь за та нар Ази авраг болсон байх шүү. Үу гэж гараад ирдээ. Тэгээд бүр их тухайн үед итгээгүй юу гэх юм итгэж хөхгүй байсан. Хизээ ямар зам барах ч гэж бодоод. Тэгээд их мэдхгүй ажиглалаа Ази авраг болсон ба. Тэгвэл хамгийн чухал зүйлч нь эстроген давар гэдэг. Тэр эстроген даврыг маш сайн нэмэгдүүлж өгдөг. За тэгээд одоо яг сүүлийн үед бол манай Монгол эмэгтэйчүүд хөвлийн эсгэрээ маш их таргалттай байна. За яг бэлхүүсний бүжиг болохоор хөвлийн эсгийг маш сайн хөдөлгөж одоо хөвлийн эсгийн тойргоос хасч таацхийг бол томруулж өгдөг. Давхараас энергийг одоо энерги бүтдэг бие одоо шондрынхаа хөдөлгөө ажиллаж байгаа. Энерги өгчлөөр сүүлийн үед хөдөлгөө ажиллаж байгаа гэсэн. Тэр энерги түвшин бас маш сайн нэмэгдэж өөрийгөө энерги бүхлээрээ хамгаалж чаддаг. Ерөнхийдөө бол бага насны охтуудаа багаас нь доо бид нар чи ирээдүйд бас ээж хүн эмэгтэй хүн болно тий. Арцаг оролгын булчингаас авахулаад нурууны бүхтөр засах за тэгэл эмэгтэй хүмүүс өсгөл тогтлон дээр хэрхэн зөв алхах вэ гэдэг талаар бас манай клуб илүү сайн төлөвөөр ажилладаг болохоор бас ерөнхийдөө өөрийгөө эсэлгүй гэж ерөнхийдөө бодоорой охтуудаа гар хөлчөө хөдлөл хасгаж тий юм гэж чадчихлаа бол ерөнхийдөө хүн болгон бүжүүл чадна л гэсэн. Та хэдийн өнөөдөр гоо өсөд зарга тавиад дээр юу болсон биш тий. За эхлэх үү. За хүмүүс эхлээд амьсгалын дасгалаа бүдээр авъя. За хөлдөө мөрний эмчтэй зайтай зогслоо. Гараа ташаанда авлаа. Хүзүүгээ татлаа. Хилээ тагнаанда наагаа. Хамраараа гүнзгий амьсгаавлаа. Хамраараа гаргалаа. За бүдээрээ гартаагаа цуг. Авлаа. Авлаа. Өнөөдөр ингээд тайр цурж байхдаа бас ингээд хамт олонтойгоо бас ангийнхантайгаа ярилцдаг. Одоо ингээд сэтгэл санааны түвшин айгүй сайжирсан. Тэгээд арцаг оролгын булчин маань сайжирсан байлээ. Өвдрийн булчин маань чангарсан байлээ гэж манай томчууд маань бол. За тэгээд охтууд маань ч гэсэндээ ингээд яг нүдэн дээр харагдах үед одоо биеийн хилэмж нь бас өшиг гоё болоод ирээд байгаа болохоор миний одоо тэг төсөөлж байгаагаас илүү хүртэн үрдүн гардаг болохоор би бол маш их кайф авдаг юм хэрэгчлээсээ. Юмнд тууштай байгаарэ. Тэгээ заавал одоо тэг юмнд чи эцэг үүсэл явна
гэж байхгүй шүү дээ. Одоо манайд орж ирж байгаа хүн болгон заавал дараа дараа сайтта явах алдгүй. А гэхдээ ямар нэг юм тийм үнэхээр өөрийнхөө гой хүсэл одоо юм хүсэж би чи өсчээс чи өсч юм. Тэр болгоныг гой олоод тэрэндээ гой тууштай ханаарэ. Тэг гой үрд өнгөний мэдрээрэл гэж хүсэж байна. А ерөөдөө багшлах гэдэг нь өөрөө маш их мэдрэмж өгдөг. Маш их мэдрэмж. Би энэ хотлоос төлөв зөв маш мэдрэмжтэй байх хэрэгтэй. Тэжиж ойлгохэд бол хүчин багш гэж явж байна. А тэгээд анх орж ирж байгаа охтуудтай бол яг анхнаас нь заагаад техникүүдийг нь маш сайн давтуулад тэгээд аян сонсоод яг гол нэг нэг бид нар чи аян дээр сурсан хөдөлгөнөө хийгээд байх нэг үү гэсэн бол хөдөлгөөн болчихж байгаа. А харин ямар ч хамаагүй аян дээр тэг өөрийнхөө дотоод мэдрэмж гаргаад хөдөлгөөн хийгээд бүжгэлэн гэдэг чинь бас нэг үү. Тэгэхээр охтуудтай бол би хөдөлгөөхөөс илүү бүжгэлхийг л сухгай гэрнэлсдэг. А миний анхны тест гэвэл затгаа талбайд болчихсан. Затгаа талбайд нөгөө нэг одоо жилд нэг 2-3 удаа зам хаагаад гэр бүлийн өдрлөг гэж тохиолдсон шүү дээ. Тэр өдөр өдрлөгөөр ерөнхийдөө би ингээд бодчихсан ах урд арай нь болохоор ингээд зам хаацсан тий хүмүүс ингээд гоё ингээд зугаалч муугалаад найс нөхдөг уулзсан юм гэсэн. А тэмгэл энэ завсар бас яагаад тий ингээд гоё belly dance ингээд үзүүлбэрүүдэг ингээд бас хэмжээнд ч юм уу тий ингээд үзүүлж болохгүй гэж гээд бодоо тий баяр маягштай хэлээд тэгээ загалтын belly dance нэлээд өдрлөгийг бол анх удаа зохион байгуулж ирсэн. Тэгээд яг анх айгүй олон өдрийн өмнө үжилж ирсэн даа цаатал талбай. Өнөөдөр дараагийн хүнс тий үүртэй үжилж байгаа шүү. Та саялтаа л зочих юм шүү дээ. Хичээлэд бол бид нар ч нэг Ази аврагд бэлдээд орой олгон багчсан 10 хүртэл бэлддэг байсан. Би ч тухай ууд 10 жил охин байсан. Тэгэл манай ээж бол тухай ууд жоохон бухимдалтай хүлээж авчихсан. Одоо ингэ 10 штэ 10 жилээ жоохон охин тэгэл орой 9 10 хүртэл бүжиглээд бэлтгэлээ алуулж орчихсон. Аа тэгээд яг одоо мөрдөнд мань хараад миний хийсэн бичлэгнүүдийг хараад за тэгээсээ онлайн Ази авраг баг аврах басныг мань хараад бас тэгээд шууд тэр бүтлэн ерс өршлөгдөв. Тэгээд манай клуб клубээ байгуулахад бол тамгийн нэр аваарсан. Энэ гэр бүлийнхээ. Одоо хүртэл дэмждэг. Анхандаа бол баг зэрэг иччихсэн. Тэгээд яг гараа тоглолтоо одоо тэг бүжгэн үзүүлэнгүүд хүмүүсийн тэр алах таршилт вау гээл. Ерөөс юм уу хүн баахгүй. Тэгээд бүгдээр гоё вау ямар хөөрх юм бэ ямар гоё юм бэ гэсэн сэтгэлтэй дуусахад ерөөхдөө бол би баг энэ авцсан хүмүүс дүүртэй гэдэг сэтгэлтэй болчихсон. Хүн бол одоо хөшөөж биш хөшөөж өгдөг байгаа. Тэгээд манай залуучууд ч гэсэндээ залуу охтууд маань оюутнууд маань 10 жилийн охтууд маань гэсэндээ бас бэлэд байсаар хичээллээд багасаа өөрийнхөө одоо тэ ирээдүйд ээж болохсоороо эмгтэн хүн болохсоороо анхнаас нь зөв тавиад тэгээд гоё тасгал хөдөлгөөнтэй гоё сунгалттай за тэгээд хурдан нээлттэй тийм гоё байгаарай гэсэн юм. Юу лээ? Ингээл дэлгэл эргэл явна шүү дээ. Баруун нисэ. Хамгийн ихнийх анхны хэд ч юм бол ах туу хамаатаас одоо бүгдээр ирчихээс баяр хүргэе. Тэгэл анхных гэдэг утгаараа маш том ач холбогдол өгчээсэн. Анхны төлөв бүрэн бүх салбар дээр маш том ач холбогдол өхийг одоо ирмэлцдэг. Тэгээд яг сүүлийн салбараа нэхэд бол найз нөхөд одоо шамнар агүй хэрдэг болсон. Тэгээд нэлээд туршлагатай болсон гэх юм уу? Нээлт хийх талаар. Одоо өөрөөсөө дүү хүн ирчим ялангуяа одоо манай батрах ахмын насны гчнэр гэж ярих юм уу? Өөрөөсөө дүү нэр юм залан хэд баг зэрэг ихэндээ орж ирчихэж байгаа юм ийм тохиолдолд бол баг зэрэг нэг ганц хоёр бол тохиолдчихсэн. Тэгээл я хичээлтэ ороод бүжгээ бүжгэлээд тусгаас бүгдээр гоё ингээ харцсанд нь гоё ингээ нэмсэглэлтэй гэрэл тодорхой гарах бүгдээр багшаа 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 гэл тэр нь айгуу гоё байдаг. Ямарваа нэг юм те өөрийнхөө хийх хүсч байгаа зүйлээ бүгдээр олоод те өөрийгөө олоод би сэтгэл чи юу хийх хүсч байна тэрийгээ хийгээд тэгээ гоё хэр зүйлээ тууштай хандаарэ бүгдээрээ тэгээ гоё нэмсэглэж аваарэ гэж чанартай өгсөе. Би бол бүгээр эмгтэй хүний гоо уцгслан эмгтэй хүний татаад гоо уцгслан болон гадаад гоо уцгслан те хүний мэдрэмж гэж ямар агуу зүйл гэдэг юм бэ гэдгийг ай болон техникүүдэрээ бүгээрээ дамжуулж хүмүүст харуулах гэсэн. За болцсон. За охтууд аа хичээл дууслаа. Бүгдэрийн яслий. 3 и. Баярлалаа. Баярлалаа.